болно. За, байж байгаарай. За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Хүслэн байна. Тэгээд би нэг юм хэлье. Та нар ингээд намайг хэлэхээс өмнө нэг хоёр хүнийг нөгөө юу яагаад өгөөч, дэмжиж өгөөч. Нэг хоёр хүн байгаа. Хоёр хүн байгаа. Ийшээ тавьчих за юу. Ийшээ. За, байж байгаа. Нэг нь дээр нь тавьчих ингээд. Энд байгаа, энд байгаа. Тийм ээ. Yeah. А. За, та нарт хэлэх юм бол штэ ингээд би дараагийн бичлэгээр ямар бичлэг хийх вэ? Та нар ингээд сэдэвлээд өгөөч. Хэлээд өг. Please. Гуйж байна. Тэгээ дараагийн бичлэгээр ингээд хийх сонирхолтой зүйл байвал коммент дээр бичээрэй. Тэгэх юм бол би тэр ингээд юм чи хийж өгнө. За, баяртай..